ойрд ер нь skin care routine буюу night time routine унтахаас өмнө арьсаа яаж харчилдаг тухай видео ер нь хийгээгүй мэн. Бараг тийм видео хийснээр сошчил өнгөрсөн мэн. Тэгээд бүгдээрээ сүүлийн үед ер нь тренд болоод байгаа 10 step 10 алхамтай солонгос арьс харчилгааг эхлүүлье. Яг одоо л би бодлоготой байна. Тэгэхэд эхэлцгээе. Хамгийн түрүүнд тэгж үсээ хаашлуулъя. Одоо Монголд ч амар хуурай. Хуурай дээ болохоор ер нь л энэ 10 step рутин аягүй тохиромжтой гэж би боддог. Би өөрөө болохоор нэг бол баян мөрдөж идэг аа. Би хөрхэн дамбар дэж сая сүлд Токиогийн Диснилендээс авчихсан яг гэсэн чинь тоглох гэж авсан чинь сошиалхад аймаг төрчихсэн юм билээ. За, тэгээд би одоо ингэ бодлоготой, нүдний бодлоготой, хацар өнгөлөгч оруулах юм бодлоготой байна. Хамгийн түрүү мэдээж бодгоо арилгах нь би эсвэл үед энэ 16 брендийн энэ нэг бом төрлийн тийм одоо яаж хөгтгөн тийм тосон цэвэрлэгч ашигладаг болсон. Энэ болохоор ер нь бол өөртөө тохирсон усан байна уу, тосон байна уу цэвэрлэгчийг сонгодог. Би яг энэ хэрэгэлдэг өөр энэ цэвэрлэгч маань нэг айгүй арилдгүй бодог хүчтэй бүх төрлийн бодыг арилгадаг болох нь таалагддаг. Тэгээд та болохоор өөртөө тохирсон бүтээгтүүнээ сонгоод ялан миний гоёмшт ийм өтгөн баг эхлээд дуусчих юм. Мөн нэг халбахтай ирд юм аа гэсэн чинь хандлагаа болохоо тийм бүтгэн. Ай бүх бодгтай сэр ингэ хасаач чадгүй. Си ингэ бүтгэн маань өгсөж байна. Ямар ч нөгөө нэг одоо хүнд арилгүй усны хамгаалттай маскара энэ зэрэгсээр хэлтүүлж бүтгэн юм таалагдсан. Би амар хайж байна. Тэр нэршлийн хамгийн чухал зүйлүүд нэг бол мэдээж хүн зэрэгсээр одоо бүр амар шаардлагатай хөрөөр хэлсэн байна. Одоо нэг халан гүлийн усаар зайлаад болоо. Энийг ингээ усаар зайлахаар энэ толон бовон маань ингээ цагаан энэ хөөстэй тийм сүшиг болж арчигддаг. Тэгэд ингээ дутгаа тэр усаар зайлахаар карантин бил боронгийн замаа гэдэг. Би угаасаа нэг нүрээ арчихтаа альчуур хэрэглэх юм дий. Би тэр юм гоё 16 брендийн гоё хөвөн олсон. Ингээ салфет гшин гэж аваад тэгээд нүмер ингэ нүрэ хичээд хайдаг. А зөвхөн болгож ашиглах юм ингэ ч Монголд тэгэл хөөм гэсэн. Тэр энэ надад бүр аяга тохиромжтойс нэгцэн. За ингээд ихний алхам. Өдөг маань зэрхэн болцсон. Өдөг арилгачихсан. За step 2. Хоёр талх маань мэдээж юу аа? Хөөсн цэвэрлэгч. Би болохоор энэ Мишагийн ийм яран савтай энгийн хөөсн цэвэрлэгч ашигладаг байгаа. Тэгээд иймэрхүү юм утгаар тэгээд би бас нэг гоё болсон. Энэ Конжак, энэ Сүрийн Конжак гэдэг нэртэй холбож хахад ийм савтайгаа 8 минут юм бол тэгээд энэ чих таах болох хэвээр буцаагаас хамгийн нэг чинь өөр юм гэдэг юм гээд нэг харин нэртэй. Нэг ах би юм хэрэлдэггүй байсан дээр сүүлүүд хэрэглэж байгаа. Энэ болохоор энгийн гараар угааснаас илүү хоёр уу дахин илүү үн цэвэрлэдэг гэсэн үг. Усаа боожлаа. Хөөс. Энэ хөөс нь цэвэрлэгч. Усаа хөөсрүүлээд хөөс төр нь угаах хэрэгтэй шүү. Нараа ингээд ийм сайн хөөс үлээ. Хөөсрүүлэхээс өмнө нүүрнээр хөргөж болохгүй. Ингээд хөөсрөхөд гараар хийснээр айгүй гой зөөлх юм тиймээс ширүүн мөрөнд байхгүй. За одоо усаа зайлаа. Нүрийнхээ усаа шингээгээд авчна. Яс нууд баруун татсан ч ярьсан дээр ингэж чичгээ марцсан билээ. За гурав дахь алхам маань exfoliating буюу гоожуулах.
энэ гожуул халмыг бол 7 өнөртөө нэг юм уу 2 шалтгаалаад нэгээс 2 удаа л хэрэглэн. Би болохоор 7 өнөрт одоо 2 удаа хөдөлж байгаа тэр гадуур аяг шороотой очроос бидний хүүхэн савтай. Тэгээ Ion гэд Brandy Бригийн маруч шиг orange team үүнийг sorbet маруч шиг тийм хүрхэн халбахтай. Уужуулахыг бол өдрөглөн хийхгүй шүү дээ. Тэгээд уужуулаагүй тохиолдолд шууд цагаангийнхаа араас эргэлчэнтэй төрөнийхөө уу салхит хийх юм болсон. Гэхдээ салхит нь хөвөн юу? Хүний хөвөн шүү. Маш ноцлаа. Тэгээд бой нүгний юм шарт цэцгийн дэлбэтэй юм тайшруулж чихрүүлдэг тоонер байгаа. Ингээ харах юм бол утга харагдана. Нисэ. Би болохоор ингэж тэгээд ашныхаа үлдэн тохиолыг цэвэрлэнгээ хэвээр тайшуулаа давхар чигшүүлж гисэн. За тэгээд цэвэрлэгээ мандуусаа дууса. Цэвэрлэгээ дууссан дараа би чигшүүлэх болно. За энэ бүр миний хамгийн дуртай бүтээгдэхүүнд нэг нь Мишагийн Time Revolution-ы Intense Moist гэдэг эссенц аа. Энийг нэг даваатална. Өглөө эргүүлж болно. Орой эргүүлж болно. Тэгээд энэ бол нэг солонгос үзэж ийм эссенцийг одоо бүх тосмос сүр крем юу гэх юм хэрэг хэдэн үү хамгийн сүр болгож хүч гарсан юм гээд бэлтэж өгч байгаа шууд энэ дээр ингээд тасна. Хашны бүх юм өнгөр ингээд чиглээ бэлтэж өгсөн. Тэгээд бас энийг чингэж явахдаа би ингээд таарлагатай төгс өгдөг. Солонгос цагтаа тэг юм билээ. Эсэнт. За эсэнт нэр маск, шитэн маск байгаа. Шитэн маскийг Монголд бол чон сэрүүн, хөөрэ нүцэл өдрөлхөн тавихад бол ерөөсө буруудахгүй. Тэгээ би ойр дүүс завгүй болохоор өдрөлхөн их тавьдаг юм аа. Гэтэ өнөөдөр тавьж байна. Энэ би бол ойлгох нэг өөр өөр маск ой туршаад тавих дуртай. Тэгээ өнөөдрийн миний сонгож байгаа маск болохоор түрүүний нөгөө нэг миний cleansing wash-ийн 16 брэндийн маск аа. Нэр нь болохоор Marine Collagen Shower гэдэг маск. Тэгээд янз бүрийн маск. Сүүж үзэх юм дуртай. Яг бүр амар нөгөө тос. Гэтэ тос маск бол ингэж жоохон ачаад авч бол нэрс маск тавьчих ерөөсөө угаадгүй байгаа шүү. Өөрийн хангой дуртай шийт маск. Миний бас нэг дуртай маск гэвэл Мишагийн 3 стептэй маск гэдэг. Тэр яг гоё. Маскыг дараа дуртай гэсэн зүйлтэй шүү дээ. Би тэрэнд маш дуртай. Тэгээд ер нь энэ нэг маск авах. Маскыг хэснэ хэтрүүлж удаан тавьчихгүй. Яг гоо минут орно тавьад хэтэрхий удаа татчихараа бас нөгөө нэг арсны цагаа цагаа багтаа төрөө шилждэг. Тэгээд хит их бол удаан тавьд юм. Энэ маск нь дотор хэснээс нэг хурцсан байна. Тэгэхээр энэ бол хайж байгаа юм байна. Гэхдээ хайснаас биштэй. Окей, за би очиж өөр юм хэлье. Яг л
ер нь нэг л маска шингэж явах орнохгүй. Гоё юм яха шидлээ миний сүлийн үед хэрглэж байгаа маск нь. Аа энэ нэг Beyond гэдэг юм. Ийм цайтай маск байгаа. Энэ болохоор үний хувьд аюу боломжтой. Тэгэхээр өдөр болгон тавьсан ч болно. Cream Soak гэдэг мишагийн. Энэ болохоор нэг бас 2-3 янз үүдэг. Тэгээд энэ бүр ингээд төрсний дараа бүрийг энэ шиг ингээд яг энэ зураг шиг болตก. Энэ бас миний хамгийн дуртай маскнуудын нэг юм. Мишагийн нөгөө 3 стептэй болон Soak 2 бол миний хувьд надад аюу гой төгөртэй маск байгаа. Яг энэ зураг шиг юм болตก. Аа бас нэг гоё маск байна. Энэ бүр зэний брендинг бол мэдхгүй. Ийм коллагентэй ингээс халгаад дотор ингээ усанд бүлээн усанд найруулаад болдог. Ингээ коллагеныг уугаад тэгээд энэ бүлээтэй гоё. Э дараагийн алхам маань миний бас тэгээд маска шингэснийхаа дараа ампул, ампул юм уу серум аль бортаага хавьлбал. Серум бол ер нь бол эссенсний нөгөө нэг юм бүтрүүлсэн хавьлбар гэдэг. Тэгээд энэ мишагийн таймер өглөшний нөгөө нэрэ төрхөн. Ампул серум онтлын маск 3-ийн аль нэг юм сонгоод төрүүлж байна. За тэгээд дараагийн алхам энэ болохоор хүзүүний тос байгаа. Эмэс фригийн сой бинтэй. Тэгээд энэ тосны үйлчлэгээ юу вэ гэхээр юм утгам. Арс хүзүүний арсыг өнгийн сэргээгээд мөн үрчлийн эсрэг бас чадлана. Тэр хүмүүс нөгөө хүзүүгөө яаж арчилдаг гэж асуудаг л та. Тэгээд ерөөд энэ тосыг яг түрхэж. Тэгээд бас хамаагүй тийм өндөр дэгтэй утгатуу. Юуны арстай ялгаа учраас хүзүүгөө тийс арчилгасан. Яаж хүзүүх юм? Дараасан дэшээ ингээд тойруулаад шингэтлэн бас ажиллана. Нэг хурдан шингэдэг юм уу нэг 2-3 минутанд. Тинг. Хайр хоороо. Тэтгэвчдэг үү? Тинг. Одоо барин шингэчлээ. Ингээ болоо. Өнөөдрийн миний хувьд бол ингээ болоо. Би хаяа ампул маск тавиагүй. Эсвэл бол ампул түрхээгүй дээ. Энэ селебиугийн унтлагын маскыг түрхдэг аа. Энэ унтлагын маск бас бүр маш гүнжигшүүлдэг. Олон нэг степ шаардлагагүй нэг дангаар нь түрхэл болоо. Одоо энийг ингээ түрхчихээр ингээ нэг гоё юм. Өөр арс шиг аюугүй болчдаг. Ер нь энэ алхмуудыг ингээд тохоо өдрийнхөө байдлаас болоод дуртай юм аа. Ашинда төрүүлээ хэрэглэнэ гэсэн үг. За ингээд миний skin care routine дууслаа. Надтай хамт байсан та бүхэн баярлалаа. А тэгээд видеоны доор description-ийнхаа доор би бүтээгдэхүүнүүдийнхээ нэрийн болон ханаас авч болох юм. Бичээд оруулъя. Баярлалаа.